Өнөөдөр маргааш хоёр газар тарайлынгийн бүс нутгаар хур тундаас орж зарим газар нойтон цас орох төлөвтэй нь мэдээж агаарын температур нилээд гүйдэж хөрсөн дээрээ цочрох хүтэрнэ. Цаашид хоёр хоног цагаар тогтон багч энэ сарын сүүлэр дахин тэнгэр мудаж нийт нутгаар цас орж хүтрэх юм байна. Мөн зарим нутгаар салхины эрч чангарч шорон шуурх шуурх нэ. За газар тарайлынгийн бүс нутгаар 22-нд цагаараа тогтон бага зэрэг дулаан байх боловч 23-наас тэнгэр одоо таар байх нь. Ялангуяа 23-ны өдөөс хойш 23-наас 24 шилжих шүүн 24-ийнхээ өдөр бол ер нь төвийн бүс зүүн аймагуудын нутгаар бол бороо нойтон цас бол орж хүйтэн байна. Цагаан тагу байдал нь мэдээж урах сураалтанд сүргээр нөлөөлж болжгүй. Хэдийгээр хурд тунц орох нь тарайны болцод сайнэр нөлөөлдөгч өдөрт орсон цаас сүргээр нөлөөдөв. Учир нь хүйтний эрч чангарч нойтон цаас ургасан тарайг дарах эрсдэлтэй байдаг. За цаашид 7 хоног цөөхөн байх учир малчит хадлан дижээлээ сайтар бэлтгэж тарайланжид урах сураалтын ажлаа эрчимжүүлэх шаардлагатай юм а. За цаашдаа 25-6-ны үед цагаар айлаа арай одоо тогтмол болж өдөртөө бага зэрэг дулаарна. А харин сарын эцсийн хоногуудад бол мөн одоо хүүтэрч одоо бас хурд үндэстэй салхитай хүүтэн тогтмол юу цагаар нэлээ тааг байх төлөвтэй байна. Ийм учраас одоо ялангуяа энэ цагийн одоо арай цаг тогтмолхан байгаа агаар тэнгэрт нь тааламжтай байгаа энэ хоногуудыг одоо бас ашиглаж тарайгаа хурааж авах ангилж хадах асуудлаа одоо зохицуулах хэрэгтэй.